Энэ Монгол хүний эрх зөрчигдөх, Монгол улсад хүний эрх зөрчигдөх явдал бол үндсэндээ хавтгай л. Хүний эрхийг хамгаалах гол манаач нь болсон, хүний эрх хамгаалах тогтолцооны гол үндэс нь болсон хүний эрхийн үндэсний комиссийн ажил ер нь тааруухан байна. Өнөөдөр нийгэмд гарч байгаа энэ зөрчил, болохгүй бүтэхгүй байгаа зүйлүүдийг иргэний нийгмийн байгууллагууд, сэтгүүлчид гаргаж ирж тавьж байна. Үндсэндээ өнгөрсөн жилүүдэд хүний эрхийн үндэсний комиссийн хийх ёстой байсан чиг үүргээ хэрэгжүүлээгүй. Үйл ажиллагаандаа сэтгэл гаргаж хангаагүйг нь эс үйлдлийнх нь илрэл өнөөдөр илэрч байна. Тэгээ өнөөдөр асуудал болохоор нэг юм бие өмгөөлөх хаацайлах маягтай. Сая болж өнгөрсөн явдалтай холбоотойгоор тухайлах юм бол хүний эрхийг хамгаалах ёстой хүний эрхийн үндэсний комиссийн өөрийнх нь бичгийн дагуу хэвлэл мэдээллийн редакцийг торгочоод байхад гарч ирж байгаа тайлбаруудыг харахад нэг ч хүн уучлал гуйхгүй байна. Өнгөрсөн жилүүдэд энэ нийгэмд болсон хүний эрхийг хамгаалах чиглэлээр хийж болох байсан ажлуудаа хэрэгжүүлээгүйн төлөө олон зүйлүүдийн хажуугаар нүд аньж өнгөрснийхөө төлөө хүний эрхийн үндэсний комисс уучлал гуйх хэрэгтэй. Уучлаарай, бидний буруу боллоо. Тэр хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Нарантуяа мэдэгдэл хийж ийлээ шүү дээ. Манай өргөдөл шалган шийдвэрлэх процесст алдаа гарсан байна гэд. Гэхдээ мэдэгдэж байгаа нь энэ шүү дээ. Хэдэн хүний өргөдлийг шийдвэрлэсэн юм? Хэдэн хүний өргөдлөөр ахицад гарсан юм? Яаж ажиллаж байгаа? Бид нар ингээд төрөөс байгуулсан хуультай улсын хуралд иргэдээ авч явдаг үйл ажиллагааных нь баталгааг хангацсан хүний эрхийг хангах байгууллагатай гэж бодоод байгаад байдаг. Харамсалтай нь энэ байгууллага чиг зорилгынхаа хүрээнд хүртэл ажиллаж чадахгүй байна. Энэ олон асуудлууд өнгөрсөн жилүүдэд хүний эрхийн зөрчил ганцхан энэ цэргийн анги дээр байгаа амиа алдсан энэ олон залуучуудын асуудал биш. Төрөл бүрийн асуудлуудаар хүний эрх хөрчлөө зөрчигдөж байгаа. Дорвитой арга хэмжээ авдаг, дуугардаг, шийдвэр гаргагчдад хүргэдэг, өөрсдөө манлайлдаг, үлгэрэл дуурайлал үзүүлдэг, гал авдаг ийм комисстой бид нар ер нь болмоор байна. Ийм байгууллагын хэрэгцээ шаардлага бидэнд байна. Хууль зүйн үндэсний хүрээлэнгээс судалгаа хийгээд хүний эрхийн үндэсний комиссийн үйл ажиллагаа хуульд нь дүн шинжилгээ хийгээд хуулинд давхцал байна, хийдэл байна, зөрчил байна, зохицуултууд хоорондоо зөрчилтэй байна гээд ингээд дүгнэлт гарцсан байдаг. Бид нар анхаардаггүй. Одоо энэ Бямбацогт дарга, улсын хурлын дарга Бямбацогт дарга энэ асуудал дээр онцгой анхаарал хандуулмаар байна. Улсын их хуралд шууд ажлаа хариуцсан тайландаг байгууллагын чинь өнөөдөр энд нүүр царай байдал нэг иймэрхүү байна. Ард иргэдээ өмгөөлөхгүй байна. Энэ түмэн олонд чинь бас нэг хууль ёсны дагуу эрхийг хамгаалдаг, өмгөөлдөг газар хэрэгтэй байна. Өнөөдрийн хуульд оруулах гэж байгаа нэмэлт өөрчлөлтийг бүрэн дэмжиж байна. Одонтуяа гишүүн өнгөрсөн жилүүдэд хүний эрхийн чиглэлээр олон зүйл санаачилж ирсэн юмнууд зөв зүйтэй асуудал хөндсөн байна. Тэгэхдээ цаашид комиссийн хуулийг уг үндсээр нь өөрчлөх, бидний зохицуултуудыг боловсронгуй болгох, үр дүнтэй болгох энэ асуудал дээр анхаарах шаардлагатай байна гэж би хувьдаа үзэж байна. Тэгэхээр энэ нэмэлт өөрчлөлтийг оруулах хуулийн төслөө боловсруулах явцдаа энэ тал дээр ер нь бүхэлд нь энэ хуулийг шинэчлэн найруулах, өөрчлөх, тогтолцоогоо шинэчлэх, Монгол хүний төлөө ажилладаг байгууллага болох тал дээр нь ямар нэг бодол санаа ер нь төрж байв уу? Цааш дээр нь бид нар юун дээр анхаарах ёстой вэ гэдэг дээр та энэ хууль санаачлагчийн хувьд Одонтуяа гишүүнээс байр суурийн. За зочин танилцуулъя. Улсын их хурлын гишүүн.